Залуу дуучин Хүрэлсүхийн Алимаа Гоолингоо нэртэй анхны аялан тоглолтоо хийхээр явж байгаад осолд оржээ. Дуучин Алимаа одоо болтол олдоогүй байгаа учраас эрен суурьшлах ажил үргэлжилсээр байна. Байна уу? Тийм ээ, замдаа явж. Энэ миний ажил штэ. Би бол дуучин. Юу гэнэ? Чи тэнийг юм аль эсвэл ингэ албаар ингээд байгаа юм уу? Больж үз. Би чиний хүссэнээр амьдарч чадахгүй за. Би хаана байна? Сэрчихсэн үү? Санаа зоволтгүй. Баруун хөл чинь хугарсан байвал. Тэгээд намайг эмнэлэгт хүргэхгүй яасан юм бэ? Миний тоглолт. Ухаан орохыг чинь хүлээсэн юм. Би явах ёстой. Тоглолтоо энд хийчих. Чи надад дуу дуулж өгөөч. Та яаж ийна? Наад гараа аваач. Дуу дуулж өгөхгүй юм. Чадахгүй. Та чи яаж ийна? Болиоч! Үгүй. Болиоч! Энэ миний хамгийн дуртай дуу. Сонсож байна уу? Чи надад энэ дууг дуулж өгөөч. Дуулж өгөл. Дуулж өгөөч. Дуулж өгөөч. Дуулж өгөл дөө. Үгүй, би дуулахгүй гэж штэ эгчээ. Болохгүй ба. Сайхан амар уу? Та яагаад ингэж байгаа юм бэ? Танд юу хэрэгтэй юм? Мөнгө. Би танд хэдийг өгөх үү? Хэрэгтэй мөнгө чи өгье. Надад чиний хоолой хэрэгтэй. Хоолой чинь хэрэгтэй. Энэ суурийг харж байна уу? Энэ би урд нь дуучин байсан. Би буруу хүчтэй эгчээ. Чи ганцхан надад дуул. Ойлгов уу? Дуул даа. Зүүдээ. Нараны минь бадараа. Дуулаач. Зүрхний голонгоны.